цаг нэр хүнд үзлэгчтэй. За бид бүхний нэм гараг үр та бүхэнд хүргэж байгаа онлайн зөвлөмж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар бэлэн болсон байна. За энэ удаагийн дугаарт маань Австралиас бас нэгэн монгол зочин оролцож байна. За тэгэхээр өнөөдрийн зочин мөн л адил онцгой зочин байгаа. Тэгэхээр нэм гараг бүр та бидэнд цаг зава зориулсан монголчууд маш онцгой зочид ээлж дараалан оролцож байгаа. Энэ удаагийн зочин би танилцуулгаас урьдаа өөрөөс нь бас нэмэлт тодруулга танилцуулгыг авъя гэж удаад өөрийн шууд тавханд урьж уулзъя. Сайн байна уу? Аа, таны шүлэг бол онлайнаар их алдартай байдаг юм байлээ. Би таны юг онлайнаар хайсан чи тодкос хамсан гэж баахан шүлэг гараад ирж илээ. За, гэхдээ та өөрхөн талаар танилцуулга хэлвэл. За, намайг бол төмөөлцөө хөгтэй нэг мөрт хөгтэй гэдэг юм аа. Яг миний одоо эцэг хээсээ яс нэрийг. За, одоо бол Австралиасд ажилт төрч байна. Тэ? Ажлаар хөдөлмөрлөсөөр хажуугаар нь бичгийн ажлаа өргөжлүүлээд ингээд байж байгаа. За, Австралиасд ирээд одоо 2 жил гарсан болчихно. Энэ жил одоо 34 настай. Залуу гэж танилцуулган дээр сайн гарсан байгаа тэтгэх хаан гэсэн номын талаар болон шүлгийн номуудын талаар бас гарч байгаа. Тэгэхээр та бас эгээр уран бүтээлийн талаар бас танилцуулбал өөрийгөө танилцуулахын гадна бас уран бүтээлээ. За би Австралиас ирсэнээс хойш Австралиас хамгийн анх ирээд тэгээд биеийн байдал жоохон таар болоод тэгээд имлэгээр их удаа явсан. Тэгээд энэ зэрэг удаа яваад хүний нутагт мэдээж яваа. Одоо энэ ч бол нууж хаагаад байх юм байхгүй. Их олон хүмүүс мэдчихэж байгаа учраас нууж хаагаад байх юм байхгүй. Олон сар эмнэлгээр явж өвчмөрийг хороосон. Тэгээд хаглаа малгаанда хоёр удаа дахиж хаглаанд орсон. Тэгээд ер нь бол хүний нутагт хэл мэдэхгүй, мөнгө төгрөг байхгүй, таних хүн байхгүй, ахгүй хамаатан садан байхгүй. Ийм үед бол тэгээд эмнэлгийн таас ширтэл их удаа л нийт юм билээ. Тэгээд энэ хугацаанд бол би яг одоо нэгтэй энэ чинь үжирээд гэмээл мэдхгүй дүнгиж ирсэн хүний үед бүх юм шок юм байдалтай байгаа тий. Тэгээд тийм учраас өөртөө одоо цаг гаргаж өөрийнхөө бодож байгаа юмнуудыг өнгөрсөн өмнө тулсан амьдрал юм яаж ч магадгүй гэсэн тийм эргэлзээнд дунд байсан дунд байгаа энэ хөцөл бол нэг аюул юм бол тийм. Тэгээд юм бичиж эхэлсэн. Тэрийг эхлээд их шүлгээр илэрхийлээ. Зөвхөн өөртөө зориулсан. Тэгээд шүлгээр илэрхийлээд өөрөө ингээд шүлэг бичээд тэр нь болж байгаа ч юм уу болохгүй байгаа ч юм уу яг шүлэг мөн ч юм уу гүр ч юм уу тэрийг бас мэдэхгүй тийм. Зөвхөн нэг цаас бал хоёртой л нөхрөлөөд эмлэхт тийм байлаа. Тэгээд тэр нь дараа бас өргөжлүүлж бичсээрсэн. Тэрэндээ их дурлсан. Тэрэндээ их дурлаад өргөжлүүлж бичсээрсэн. Тэгээд бичсээр хагаад нэг мэдсэн чинь 500 гаруй шүлэгтэй бас. Ааха. Нэг жил юм байна. Тэгээд би урд нь хамт ичтэйгээ байхад гэж цомог төрийн шагналд ардын уран зохиол салин гавц төгөө хөдөлмөрийн баатар баавгийн хавсан гэж мундаг ярихтай хамт тэр хүний 21 шүлэг найрлалаас бүрдсэн ичтэйгээ байхад гэж цомогийг бүр 2008 онд хамт урагшаа хятад уайлж явах зураг хийжсэн тэр хүний шүлэг найрлалаас бүрдсэн аудио цомог. Тэгээд тийм учир хэлхийтэй учраас я тохоо очрол бүрдсэн бүрдчихсэн учраас би тухай үед 500 гаруй шүлгээ багш руугаа явуулаад одоо тавс угааг багшаа гэж хүлээж багш руугаа явуулаад хүн ингээд хүний нутагт ингээд ийм юм байна аа тэгээд энэ ном зөвхөн ингээд энд нэрийг ингээд ном болгож болох уу хүнд тоогдох уу энэ одоо ном болох юм чинь юм байх уу эсвэл зүгээр энэ нэг хүний нэг гар цаас балгуурын сэтгэл хөдлөлийн хэмжүүрээ нэг тэгээд тавс руугаа миний тэр бичрүүдийг аваад уншаад 96 шүлгийг түүж өгөөд тодорхойсон. Тэгээд өөрөө бас санал бодлоо хэлээд эдгээрийг нэг битгээд нам болгох нь. Тэгээд миний хамгийн анхны энэ үүлэн тайлцдаг ерөн жижиг гэдэг юмштай нам 2006 оны 1-р үеэр хэл гарч илаа. Аха. Тэгээд энэ үүлэн тайлцдаг ерөн жижиг гэдэг намыг багш маань нэмэгдгээд нэмэгдгэж өгөөд өмнөдгөл үг хайглаа. Тэгээд энэ нам гарсан. Тэгээд тэрэндээ их урамс золоор энэ ном тэнэг хүний тэнгэрийг нэг хэвчээр айгүй олон хүнд хүрсэн. Аа. 2-3 ч удаа хэвлэгдсэн. Тэгээд нэг мэдсэн чинь энэ маань миний бүр нэг оноо хүсэл сонирхлоосоо даваад үр хамсалтай шахуу болж ирсэн. Айгүй олон хүмүүс надаас нэхэж эхлэв. Дараа дараагийн шүлгийн фэйсбүүк постлох
өөр юм гэсэн пэйжтэй байх ийм юм уу нэг их хэрэгтэй. Тэгээд энэс маш зогсоогүй. Өдөр болгон бичсэн. Тэгээ үүнээс хойш та хоёр дахь номоо гаргасан байгаа тийм шүлгэн. Тий. Одоо үүнээс хойш бол би 2016 17 онд бичсэн шинэ шүлгийн шүлэг найрагийн түүрээрээ. За энэ удаад бол энэ номны хитэ онцлог байгаа энэ хүн чулууны бичээс гэж хэлтэр гаргасан. Хүн чулууны бичээс гэдэг энэ ерөн хөвчлэн богино найрагаас бичсэн юм. Номыг энэ бүтгэж сая гаргасан. Одоо энэ гараад сар орчим болж байгаа. За энэ хоёрын дунд шүлэг найраглал яг үнийг хэлэх шүлэг ч юм уу үгүй ч юм уу гэхгүй ятаа мундаг ирхмүүд нь юу гэсдэг болох юм байна. Тэгээ энэ дундаа бол би өөрөө их олон жил бодож явсан гурамсаа романы эхний дэвтрээ амжиж хэвлүүлсэн юм чам гэдэг юм яа маань үнийг хойлоо нэлээд чич ярих бах тий. Тэгээд энэ романыг романыхаа гурамсаа романы эхний дэвтрийг нь хэвлэж гаргаад тэгээд одоогийн байдлаар ийм нэг шүлгийн төвөр, нэг найраглалын төв, дэвтэр, нэг романтай гээд бичсэн. За би таны номнуудыг уншсан. За тэр талаар сэтгэлийн хандлаар тоотхгүй яринаа, бүр ярихаас орхосоо. За тэгээд манай үзэгчд маань нөгөө зарим хүмүүсээс номын уншаагүй байвал шууд номнуудаа ингээл яриад нөгөө би доторх юмнаас юм асуучлаар хүмүүс бас гайхаж магадгүй. Тэрийг би жоохон байж байгаасаа. Надад нэг юм их сонирм байналаа. Таны шүлгүүд дээрээс, дээрээс нь намнаас чинь ер нь ингээд анзаараад хахад та их нутгаас хол их утсан юм шиг байгаа маа миний ойлголтоор. Таны бичсэн шүлгүүд дээр хэвшлэн эжээгээ сонсон ер нь эх орондоо тэмүүлсэн энэ гэл ингээд анзаараад хахлаа. Өөрийнхөө шүлгнүүд дотроос хамгийн хайртай намайг эцгүүд эжээг минь битгий загнаа гэдэг нэг шүлэг бишээ. Тэг хүмүүст энэ хүмүүс өндөө уншсан л та. Гэхдээ авах би өөрөө унших дуртай. Бүдэг цагаан үлсийн бараа цахлах халсад бодлоон зүнж үрээн санаж байгаа буурал ичиг нь битгий загнараа. Аяхтаа цагаан цалгуулж хамсан хоолндон хахуулж аягүйгээр сонголдовч азаа ичиг нь үзэмлээ. Барьсан тавснаа мартаж бусан сүүн өмөрвч Баргийн сайхан сэтгэлэн дэвтэхгүй бүлээн үлэмсаа хүний юм шиг асгарч бурхан ичиг нь бүү загнараа. Өнг сайтай жихэр бүхнийг өвөртөлж өөрөө идэхгүй өрм тосгорааж өвлийн хүүтэн шин цором хийхгүй өнжөөд өглөөний нарыг өнчин үлэмстад тослоо гэж өндөр ичиг нь бүү зинглээрээ. Саран гэрэлт магнадаа сүүдрийн гоныг буулгаад санахын далайд үрээ тэмтчид сөхрөөд сүм цагаан үлэмсаар зүрхийн угаац суугаа сайхан ичиг нь танар тий хатвархаа. Хэр халдаахгүй өмөрх хүүний зүүн чин байхт нь хаалга цонхны хоорондох гэрийн анхар явдлаас хайрт ичиг нь битгий зогнорой. Үрийн сансан их хүн үүлэн дотортай байдаг үзээ. Үгийн хоосрох миний зайг үргэлжийн дутуугаар дүүргэв үзээ. Дотор нь даарч яваа юм болохоор доглон ааш гаргаж мэднэ. Дандаа битлэрч байгаа юм болохоор дуугүй дүнсэж удаж мэднэ. Дутууг нь дүүргэх хүн надаас өөр байхгүй. Дураар нь ойлгараа битгий зогнорой. Нарам бөгөөлдөж шатган дээр тавиад намайг ичийтэн очиж залгатал насан удаашруулж үрийн хүлээж байгаа намхан ичийг нь бүү цэвлээрээ. Нодлон хавар сэтгэлийг нөмөрч хараад нутгийн зүг хараа эргүүлвч хараагүй яваа. Нууж хадгалсан чихэр бүрийнхэн эзэн нулимс дуу хоёрынхын шалтгаан намайг харин танаар загнараа. Битгий махтараа намайг эцгүүд ичийг нь битгий загнараа. Хятадд байсан гэсэн Слонгост, Австрид ер нь ойролцоо хэдэн жил гадаадаар байна. Оо би чи ер нь тэгэл их багын тэмдэл биш үү? Тэгээ би бүр их сонин амьдралын хэм маягтай, их сонин үзэл бодолтой байсан шиг байна. Ийм их хөвшөнд байдал маань бүр багаас ихсэн. Би бүр 5 настай байхдаа гэрээсээ хамгийн их явжлаа. Эрдэнэ дотор улам болоод. Оо за. Тэгээ Улаанбаатар хотоос Эрдэнэ дотор тухайн үед зах зээлийн нийгэм шилжээд шилжилтийн тэр хүнд цаг үед би яг манай ээж дөрөв хүүхэд ингээд байж байлаа. Тэгээд би гів гэнт нэг лам болоод Эрдэнэтэд сод гэрэл гэж их мөнгө хүний хоёрхан шавтай тэр бол. Тэг
тэгээд төвд хилэн дуусцаас тэгээд уламжлалт хамгаах ухаан тийм юм да төгс тийм их мундаг маран багч хүний хоёрхан шавтай байсан гэдэг багш маань хоёрхан шавтай хүний яг нэг шав нь болж эртний дотор 5 жил ам сусан. Ингээд 5 настай байхдаа гэрээсээ гарснаас хойш дараа нь сайн сайн амьдрал үзье гэж 7 дугаар ангидаа гэрээсээ сухтаж ялла 9 дугаар ангидаа цэрэгт явж ялла. Тэгээ цэрэгээс ирээ уутаа гэрүүлэр айдаа хөтлөгч байла. Тэгээд оюутан ах амьдрал тэгээд хятад руу явж сурах тэгээд ер нь солонгос молонгос руу зүгээр л мэдхгүй надад нэг газар тийм хөөрөн байх байдал нэг хөвшөнд байдал нь миний хэм маяг болсон шүү. Тэгэл ер нь явчихсан шүү. Тэгэл Монгол гэж бол тэгээд Монгол хятадаас хурцраад Монголд нэг 3 жил байсан. Тэгэл Австрал руу явсан. Тэгээд одоо энэ чинь энэ хайчих юм биш үү? Тэгээд энэ Австралтаа ирсэн мөртлөө бас яг суурин байсангүй. Би аюулгүй болон газар аялсан, өдрлөг хийсэн, монголчууд байгуулсан. Ер нь их явах төртэй, явахын хүний өнөдгийг нээж, тэгээд өнгөрснөө бодох, тэгээд өмнөх замаа төлөвлөх, тэр аюулгүйх сэтгэлийн тэр нэг чангыг бий болгох юм байна. Яг нэг 4 квадрат метр хамгийн дотор, тэгээд 4 хамгийн дунд бол хүний нүд чих, тэгээд сэтгэлийн хараач гэсэн бэ. Хязгаарлалт гэдэг нь бол бид гэж бодлоо. Би өөрөө л тэгээд сууж чаддгүй. Монголд би Жигур Грант Групптэй маркетинг албанд хятадаас ирж ажиллаж байгаад дараа Монс Групптэй бизнес хөгжил маркетинг клубийн газрын дараа ажиллаж байгаа. Тэгээд Монголын энэ зах зээл дээр нэг хэсэг удаа ажилласан. Тэгээд маш ажилласан тийм. Таны бас романыг уншсан сэтгэл маш сайхан уяг байгаа. За тэгээд энийг бас одоо бас төвчгөө яриад байна. Их гоё сэтгэл төрсэн. Тэгээд маш өргөн их мэдээллийг бас авсан. Бас бодоштой зүйлүүд их байсан. Тэгээд одоо цаггүй амьдралтай айгүй хойрлцоо одоо ингэ яг л бодит юм шиг баг итгэцэн л явж байсан. Тэгээд энэ бүх зүйлүүд нь маш үнэн бодит альбан газрын тэр орчин тэр одоо таны бичигдсэн тэр бүхэл юмнууд яг л байж болох үед байхаар ч юм шиг зарим зүйлүүд нь болоод бүр яг л энэ алан байгуулах байдаг тийм одоо зүйлүүд хэрэгтэй ажиглагдчихсэн. Тэгэхээр бүх зүйл нь айгүй ингээд бодиттой байсан учраас тэрнээс ингэж бодсон л да таныг яг энэ салбар салбарт нь ажиллаж байсан юм болоо. Эсвэл энэ талаар маш их судалгаа хийсэн байна. Их олон газартай хамтарч ажилласан юм шиг санагдсан. Тэгэхээр ийм 2 жилийн хугацаанд та бичсэн гэж сая ярьж байна тийм. Энэ ном баг болохоор 17 оны 4 сард 2 сард гарсан билээ. Роман бол сая 17 оны 1 сард бэлэн болоод редакторуудын гар дамжиж явсаар байгаа болон сард хэлсэн. Тэгэхээр та яг үндэ бол айгүй богино хугацаанд бичсэн байх тий. Маш их өргөн мэдээлэлтэй. Яг уу энэ романы уран сайхны одоо юу гэдгийг фантазийн тэр уран сайхны хэцүүлэг төсөөллийн зүйлүүдийг бол мэдээж ордно. Удаан бодсон. Ер нь нэг кино зохиол биччихсэн гэж бодчих жилээ. Тэгээд би ч яг мэрэгжлийн сургууль соёлыг төгссөн. Яг том сохиолын ангийг төгссөн хүн бол биш үү? Миний мэрэгжил тийм. Тэгээд зүгээр яг урлаг соёлын олон найзуудтай олон ах гिच нартай найз нөхөд ярьдаг ихчлүү явдаг. Тэгээд би Монголд Артма киноны маркетингийг ахалж ажилласан. Артма кино. Тэгээд тухайд л Артма киног одоо монголчууд хүлээж авах. Тэгээд хүлээлтийг бий болгох бас гадна тэг бүх зураг авах хүмүүс хамт явлаа. Тэгээд тэр цагаас хойш би навчаа ихчтэй пүүжтэй ер нь кино урлагийн сэнг дэрч найруулагчтай бат түшигтэй энэ яг ингээд хажуугаас нь хүмүүсийн тогоон дотор байгаа 2 сар 16 авалтын дотор ингэж яваад тэгээд энэ урлагийн сайн сайхны зүйл энэгээр хүнд өгч болох тэр илэрхийллийн тухай аюул их том хүсэл мөрөөдөлтэй болсон вижн болсон. Тэгээд за мэдээж би кино тоолж магадгүй ирээдүйд болох байх. За гэхдээ миний хүнд хэлэх гэсэн санаагаа юугаар илэрхийлж болох вэ гэдэг нь үг. Тэгээд миний үйлдэл бас тийм үнэн би ажилхан цаалуухан би бас хүн дандаа үнэн явсан юм бодлаа тийм. Тэгэхээр зүгээр үнний тухай хэрвээ би нэг жоохон ярьж байгаа бол хэрвээ би жоохон нэмэр болохсоо гэж бодвол миний бичиг. Тэгээд би кино зохиол бичээсэ гэж энэ эхлээд фантазийн тухай аягүй худаа модож явсан. Дараа нь Австрид 9 сараас хойш компьютер бичиг цаастай сайхан чөлөөтэй байх
уртдан цаг болоод байна. Ивэл хэрэгтэй. Тэгээд би тэрийг маш их судалгааны ажил хийсэн. Нэг нэг фантазайклаад өөрч тавьж байгаа. Тэгээд мэдээж нэг хэл бичиг хөө биш учраас надад тэгж бичих авьяас байхгүй. Тэгээд дараа нь их олон номнод уншиж хэвсэн. Уншиж хэвлэнгуудаа дараа нь өөр их дүрүүдийг амлуулаад тэгээд судалгааны ажлуудаа хийгээд аюу олон газар руу судалгааны асуулт явуулаад нөгөө мэдээ ирсэн мэдээлэлүүдээ гүгнүүлээ. Маш их сонсон хэрнээр бол энэ нэг бүр шинэ дуулалт сонсон. Тэгжээж юм ном гэсэн. Яг гэсэн баха тэрс үнэхээр яг мэдрэгцэн, мэдрэгцэн. Үнэхээр их судалгаа хийсэн баг гэж бодсон. За тэгээд ном маань одоо байхгүй. Уншаад дуусаад тэгээд дараагийн уншихад тавцсан. Тэгээд одоо харин би танаас бас таны уран бүтээлийн яг нэг хүн болгонд нэг юм зохиолч одоо бичиж байгаа хүн болгон өөр нэгс нэг тийм чиглэл байгаад идэг штэ нэг юм барьсан. Таны яг барьж одоо яг явж байгаа бичгийг зорж байгаа энэ чиглэл яг таны бодлоор. За би бол Монголын мундаг зохиолч нарыг харж байгаа бол өөрийгөө одоо зохиолч болчихын зохиолч болоо явж байгаа зохиолч гэж дуудуулна гэж одоохон бодохгүй. Магадгүй ирээдүйд. Зүгээр миний бичиж байгаа юм нь хив шинжээ хэлэх юм бол би өөрөө Европ ирээд Европын уламжлалт одоо уран зохиолын бичгийн хэв маяг тэр юм их судалсан. Би намаа анх бичтээ бас дэлхийд ахын зориулж бичнэ гэж зорьсон. Тийм учраас орчуулгын хэв маяг тохиолоод тэгээд яг Монголын одоо сонгодог тэр үг хэллэгүүд Монголын тэр олон утга агуулдаг тэр нэр томьёо юм тийм юмнуудыг бол яг яг тэр хэвээр нь ингээд бичих юм бол орчуулахад их хүнд болдог. Тэгээ хоёрдугаарт нь хэрэг ингээд орчуулахад их махан орчуулга явагдана мэдээж аюул сайхан орчуулга байна. Гэхдээ би яг энэ европчуудын өөрсдийнх нь яг хүлээгээд аваад сурчихсан. Тэгээд дэлхийд европ гэхгүй ер нь Америк, Австрал тийм дэлхийд ахин гарч ирэх юм романы бичлэгийн хэм маягуудыг судлаад тэгээд энэ дотор бол одоо харилцан яваа ямар хэлбэртэй байх вэ? Бүрнэх хөвөр ямар хэлбэртэй байх вэ? Оршны төсөөлөл нь ямар байх вэ? Энийг эдгээр яаж бичиж байгаа гэдгийг удаан судлаад. Тэгээд ийм хэл шинжийг агуулах гэж бичих гэж их зорьсон. Энэ маань бол монголчуудад их өөр онцгой тусах гэж бодож байна. Тэгээд дээрэс нь миний энэ гурмсан романд нэг хідэн онцлог байгаа юм. Энэ онцлогийг анхнаасаа бүр ингэж томоор экшн планаар тавьж өргөхтэй тавьж бичсэн. Нэгдүгээр нь энэ бол Монголын романууд, Монголын дуучууд, Монголын нутаг гэсгээр дээр явагддаг. Аха. Тэгвэл 13 дугаар зуунаас ахуула, тэрний өмнөх үеэсээс ахуула. Эсвэл хувьсгалын юм уу, байлдан дагуултын юм уу, эсвэл нөгөө нэг одоо юу гэдгийг төгсгөл аймагт дорнодод гэдэг ч юм уу, тий? Халах гол гэдэг ч юм уу. Дайн тулаан ямар нэгэн цаг үеийн бүх үеийн юмыг ингээд аваад үзэхэд Монголын газар нутаг дээр Монголын түүхтэр явагдсан зохиолууд, Монголын зохиолчны зохиолууд. Тэр бол мэдээж бас их гүнзгий судалгааны ажил, түүхээ мэдих, уламжлалаа сахих ийм гүнзгий ухаан явж байгаа болтой. Тэгээ надад тийм дэ нэг боломжсрал байгаа юм уу байхгүй юм тэр юм уу. Тийм учраас миний зохиолын онцлог гэдэг бол Монгол хүн дэлхийн дэлхийн Монгол гэсэн ийм зөвлөв. Жишээ нь бол Монголын газар нутаг дээрээс халиад гэсэн мөртлөө Монгол түүх, Монгол уламжлал, Монгол хэв маяг, Монгол хүн дэлхийн багцаар гарч ирэв. Нэгдсэн улсын байгууллага өндөр дээрээс, дэлхийн эрүүл мэндийн байгууллага өндөр дээрээс, дэлхийн политик асуудалд оролцолтой, дэлхийн эрсдэл гэмт хэргийн төвшөнд оролцолтой, тийм энэ дэлхийн хүмүүстэй харьцаж одоо нэг хархангаагаас нэг хүн очиод хөвсгөлт очиад лам суугаад тэрний хайр дурлалын асуудал биш байх юм ааш тийм. Монгол хүн дэлхийд гарч ирэв, дэлхийн хүмүүстэй оролцолтой өөр сонд гарч ийм онцлог гэж. Тэгээд дараагийнх нь нэг онцлог нь болохоор энэ романы нэг хэлбэр нь цаг хугацааны сүлжээс. Ааха тийм эсвэл. Миний роман 2017 оны 9 сараас эхэлж байгаа үйл явдал гол үйл явдал. Тэгэхээр дөнгөж сайхнаас эхэлсэн байна. Би 2 жилийн өмнөөс энийг төлөвлөж бичсэн. Миний ном 2017 оны 7 сард гарахад хүмүүсийн гар дээр 2017 оны 9 сард гүрэхэд яг өнөөдөр нь
энэ ном Одоо болсон. Одоо болж байгаа юм шиг байгаасаа гэж хэлсэн. Энэ номны зохиол ойрын өнгөрснөөс одоо цагийг дамнаад ойрын ирээдүйд босч. Яг 2017 онд хэлсэн юм аа 2019 онд босч. Тэгэхээр 19 оны хүртэл энэ номны гал гассан хэвээрээ байх. Гэхдээ энэ ном нь хөөр эрт малгийн түүхүүч гэсэн бичээстэй байгаа юм санах тийм. Европын түүх, эрт малгийн Монголын түүхүүд энэ төр бичээстэй байгаа. Тэгээ хоёрдугаарт нь нэгтээ дэлхийн дайдад гарч бичигдчихэж байгаа ийм зохиол юм уу гэж мэдээлэл агуулж явах хэрэгтэй гэдэг санааг Евро бүх бүлгүүдтэй гэж чанар барьсан. Нэг үйл явдал, нэг орон зайн төсөөлөл, нэг нутаг орны байршлыг ярих та тэрний одоо түүхийн нэр томьёолол тийм. Нэг нам уншаад нэг адлын хөдөлгөөнд ороод гарахтаа юм мэдээлэл авах. Жишээ нь Шанхай гэдэг хотын түүх нь юу? Яагаад Шанхай гэдэг нэр өгсөн юм? Түүхийн явцдаа хэдэн удаа нэр нь өөрчлөгдсөн юм? Европын одоо байлдан дагуултын задарлууд яаж явсан? Буцаад эвдрэл нь яаж явагдсан? Тэгээ Европын улс орнуудын хооронд соёлын ялгаа нь юу гэх мэтчлэн одоо энэ Шлос цамхаггуудын өв соёл тэр одоо яах гэж байна? Тэгээ бид нар зүгээр жуулчлаар хүчрээл нэг тай гаргаж ирээл зурга аваад те нэг селфи хийгээд явчихдаг болохос бидний яг тэр өгөн зурга авахуулаад байгаа тэр цамхаг нь яг ямар төвхтэй тийм чи хэн байж ийсэн ийм юмнуудыг уран сайхны хэлбэрээр сохолд оруулах гэж маш хичээсэн. Уул ус гол мөрөн байгаль байгууламж тэр дээрээс нь их үнэн дөр байлгаш зарим хүмүүс нэр нь үнэн зарим газар нутгийн үнэн мэдээж бодиттой байгаа газар нутгийн объект субъект тэр бүх юмнуудыг бодтоор нь бичих гэж их зорьсон. Тий. Гэхдээ яг л тийм болохоор л бүр яг л хажууд болоод байгаа юм шиг бүр итгээд ингээд дүр нь нүдэн төсөөлөгдөд дүрээ бүр ингээ өөрийнхоороо царай төрхмөрх бүх юм ин бүтээчихсэн уншиж дуусан дуслаа. Тэгээ ингээ хажууд эргэцээд ингээ нөө он цаг хугацаанд тань хэлсэн яг тийм учраас дуусан дуустал нь яг л ингээ жинхнээсээ дэлхийд ийм болоод байгаа юм шиг бүр ингээ амар хэцүү. Тэгсээр гад дууссан. Тэгээ одоо хоёр дахь дэвтэр нь Атаа ингээд томгодох бэлэн болно гэсэн нэг сайхан мэдээ байсан. Энэ талаар. За энэ 3 сар манд романы ерөнхий нэр нь чамд хин итгэх юм бай гэдэг юм шиг юм аа. А тэгээ 3 дэвтэр нь эхнийх нь вангийн нэрнээс дараагийнх нь харин хэлээр ярагсав. Тэгээд сүүлийнх нь сүрэг гэдэг юм шигтэй. Одоо харин хэлээр ярагсав гэдэг роман бичиг редакторын гарт очих хэн дохол болох шатндаа явагдчихээн. Тэгээд том утгатай шгшний хагарт ирэх үү. Ингээд зарж байгаа. Тэгээд тийм байна да. Тэгээд энэ ном бол за яг хатаг утга агуулгын тухай хойд ингээд авчихсан ярьч тийм угаасаа. Тэгээд энэ ном бол монголчуудыг одоо сүүлийн үед бол нэг юм фэйсбүүкээр яваад байна шүү нүдэн ээ. Энэ бол ганцхан тэр хүүхдийн хүч хөдөлгөөний асуудал биш. Ер нь монгол хүн нүдэн ээ цаг ус яг бас бичсэн юм. Онстэд юу яваад? Өвчнээ цаана юу яваад? Тэгээд бидний эдэл шимждэг өмсдөг хоцс эдэлдэг хоол тэг хамдирдаг хэм маяг энэ бүхний ард юу явагддаг тухай бид нар дэлхийд яаж үйлдэлдэг яаж харагддаг тухай тэг чи би ингээл монгол ээжүүдээс одоо ингээл хоёулангийн нэгтгэрийн үзэж байгаа хүмүүсээс ингээд асуу хүүхдтэд ямар вакцины хийлгдэг вэ тэр вакцина мэддэг үү урц найрлагт нь юу байдаг вэ гэж асуувал маш цөөн хүүхэн ихэнх нь үгүй мэддэггүй антикорвакцинд ямар нэртэй вакцины нэр нь ингээд нэг юм сонин гатаад нэртэй вакцины Тэгээ тийм өвчтний улаан бүхэн сахуу дотрынх тий коммуных юм юм. Тэгээ тэр нэг юм калин квантитэй тэгээд хийх ёстой. Тэгээ хийх ёстой хугацаанд очиод хийдэг. Тэгээд болоо. Тэр хүүхдэд хашилдаг юм уу? Хашилдаг юм. Ирээдүйд ямар хам шинж үүсч та өвчин дагуулж болох юм болохгүй юм. Юугч монголчууд сонирхдаг. Гэтэ монголчууд ийм байгаагүй. Тэгээ айгүй удаа судалсан. Монголчууд ийм байгаагүй. Монголчууд өөрсдийн уламжлалт эмчилгээгээ эмчилгээндээ энэ ургамал, эми ургамал одоо энэ аршаан там энэ хүнд тохирохгүй тохирохгүй юу гэдэг судалдаг байж нэ гэдэгтэй. Тэ үздэг байж. Суудс ярих одоо бүхэл аргаар үздэг байж. Одоо үед бол хүмүүс нийгмийн тухайн мэдлэг гэдэг юм нь 10 жилийн төлөвлөд нэг аквариумд хийцсэн хэмжээсээр хэмжигдээд дуусчихдаг. Европт одоо ингээд юу гэх чинь нэг хүн халуурлаа гэхэд хажууд нь байгаа эхнэр нь халууны юм хийцэж өгөхгүй байхгүй. Эсвэл ингээд хин нэг өвдлээ гэхэд хажууд нь байгаа найз нь аа энэ юмыг уучих юм сайн. Өвчнөөс чинь аа нэг хийцэж өгөхгүй. Аа өгсөн ч бас болохгүй.
тэр хүн өөрийнхөө биеийн онцлогийг тэр юм хашлахгүй хашлахгүй гэдэг юм хэлэхгүй заавал эмнэлэгт очиж үзүүл. Энд чинь нэг сонгол эмнэлгээ хаалгаар оронгууд зүгээр нэг шүдэ харуулах байсан ч гэсэнтэй нэг цаас бүгдлээ. Юунаас хашилтгүй ямар юм гоотгүй те та ямар нэгэн одоо аллергитай юу үгүй юу бүх юмэг асуудаг. Тэгээ тэрний дараа ямар юм бичиж болох болохгүй. Монголд бол зүгээр л халуурцсан хүн юм эгөө тэр юмээ санаас очиж аваад яах вэ? Энэ самчтай хүн болгон өөрсдөө эмчлэх. Энэ юм одоо бол болох цаг багтай донгочуд юм. Энийний цаана асар их политик асуудал явагдаж байна. Асар их мөнгө багсаж байна. Асар их биополитик явагдаж байна. Фармаци политик явагдаж байна. Энийг ба монголчууд маань мэдхгүй байна. Эсвэл мэдчихэж байгаа хүмүүс нь дуурахгүй байна. Тэгээд энийг би маш үнэнд одоо ойрхон байлгах гэж зарим энэ миний номон дээр бичсэн жишээнүүд үнэн болсон түүхүүд. Эннээс болж би дууга амаа хамгүй чав чиг гэж өгсөн цаг үеч бас надад ба хүмүүс хараад байгаа зүйл юмсан үеч надад ба. Тэгээд энэ ном дөнгөж эхлэхдээ би нэг эренчмгийн чаймын хоёр мөртийг онцгойлон иж татсан байгааз тарьсан тэр хэргийг илэрч мэдтгэхээс нааш та бидний бүхнийгийн эрдэмгүй хөдөлгөөн хүсгэж байна гэж. Тэгэхээр бидний тарих толгойд байгаа мэдээллийг эдээс зүгээр ингээд аквариумж болчихсон. Зүгээр нэг байх ёстой нэг хэмжээнд судгачихсан. Тэрнээс илүү мэдгэчихв мэдүүлхийг хүсгэчихв. Байгаа байхгүй. Тэгээд одоо бид нар мэдэх хэрэгтэй. Мэдээллийн 900 одоо энэ онлайнын хөгжил Facebook одоо бидний байгаа хурднаас бид нар зүгээр нэг өөрийнхөө үцгэн чалтын зургийг харах хэрэгтэй юм уу? Эсвэл те энэ зүйлээр бид нэг дэлхийн одоо европын соёлыг зөөн гэж юм. Дэлхийн соёлыг зөөн гэж юм. Тэр соёл чинь өөр юм байхгүй. Тэ тэрнээс тэр US бидний өмсөхтэй хөөгөө боос өмсөх юм чинь соёл юм биш байна. Бид нэр тэр соёлыг нь манай залуучууд бид нар буруу ойлгоод. Тэ гадны соёлыг зөөж ирнэ гэдэг юм хідэн болсон болоогүй хідэн чийжсэн үгнүүдэд яран нь оруулж хэлэхээ ойлгоод. Тэр чинь биш. Бидний чинээс тэр өөрсдийнхөө эрүүл мэндийг хайртай хүмүүсээ хамгаалж байгаа юм болоод эрүүл байгаасаа гэж хүсэж байгаа юм бол тэр орчныг бид бүрдүүлэх юм. Тэгэд энэ тухай бийдсэн. Гэхдээ уран сайхны хэлбэрээр хайр, дурлал, адал явдал, өхөл хахцал, тэнцэл, үзэг ядал, детектив, тэгээд романс, юм уу хэрэг дээр байх гэж хичээсэн. Тийм байна. Та намайг бичиж байхдаа шамтарч ирсэн нь дундуур нь. Зөндөө. За болио болио зүндээ бац. Миний номыг ер нь явж ирж хинч байна. Би ямар сонголт шв. Тэгэхээр эн чинь нөгөө одоо бол эн чинь редакторын гар дамжаад 40% хасагдаад эн чинь 500 эд хуудас болсон байгаа шв. Тэгэхээр эн чинь 1000 орчим хуудастай байж байгаа. Тэгээд энэ номыг судалгааны ажил мэдээж миний мэдлэг мэдээлэл дутуу учраас энийг бичиж байгаа дунд нь ингээд болох болмоор болох. Би зүгээр гараад нэг ажил хийгээд те 1500 2000 евро олоод гэвч юм эсвэл зөвхөн Монголдо хурцас буцаж очив. Ийм цаг үе баг сард 2-3 удаа ирдэг байсан. Зөндөө ирдэг байсан. Харин тэрний дараа яг энэ өөрийнхөө зорилгоо тавиад боли гэдэг шийдвэр дундуур нь хүний амьдрал юм хаан одоо юм тийм сэтгэлийн даралтанд ороо сэтгэл батрал доороо эсвэл нэг баярлах эсвэл нэг аяв сугалах сайн сайхан цаг ирэхэд тэг хоошо тавьчмаар санагдах. Хүндэтгэсэн цаг үеийн хэд муу хоошо тавьчмаар санагдах. Тим үе зөндөө байсан. Тэгээд яг ямарч яс гэсэн 2 жил бичсэн. Яг үнийг хэлээд 2 жил би өөрийгөө чи. Юу чи? Зөвхөн энэ намайг л хүмүүсийн ар дээр сайхан хөргөчгөө сайн хийсэрсэн. Тэгээл зарим өдөр шинжэнгөө, зарим өдөр шинжэнгөө гэл бичсэн, судалсан. Бичих бол тийм хүн бий. Биш юм билээ. Би дараа нь одоо юм бодоход хамгийн гол мэдээлэл сонгох, мэдээлэлээ баталгаажуулах. Нэг Википедиагаас нэг мэдээлэл аваад тэрийгэ үнэн бодит их сурч гэж үзчих болохгүй. Тэгэл одоо нэг мэдээлэл олоод нэг мэдээлэл хэрэгтэй байдаг. Тэрийгэ нэг интернетээс олсон бол дараа нь мэрэгчлийн хүнээс нь асуу, тийм. Эсвэл яг тийм чиглэлийн судалгаа хийдэг хүн руу явуулах, энэ мэдээлэлээ баталгаажуулах, их сурч 2-3 их сурч нийлүүлэх хирэнтэй холбогдлолтой үлдсэн баримт нотлогоодыг харах мэдчлэг ийм ажлууд энэ нь болоод их цаг хугацаа шаарддаг. Биш үү гэж яах вэ? Гэхдээ 13 ажиллаж байгаа. Цаас бол цаашаа юм. Яг нэг хідэн гол нь аяр замгаа зохиох чинь нэг бүгд надад аяггүй хүмүүс намайг ууж хүмүүс лээ. Өөрөө зохиолч хүмүүс хүмүүс.
энэ зохиолыг бичиж байхдаа би олж байсан. Мм. Одоо бол нөгөө ном бичдэг хүмүүс бүтээгдэхүүн гэдэг юм аа. Ном чинь өөрө бүтээл юм аа. Гарч ирэх шиг байгаад байна. Тэгээд би тэр хүмүүсээс аягүй хэсвэрчсэн. Аа. Яа гэвэл бас нэг бүтээгдэхүүн гаргачих вэ тийм. Тэ. Тэгээд би наваа шинжлэх ухааны наваа танилцуулах гэлээ гэсэн аягүй хэсвэрчсэн. Тэ бас нэг бүтээгдэхүүн гаргаад хүмүүсийн гарт ирэх юм гэх юм. Яг нэг хүмүүстэй мэдээж олон шинжилгээ төртөнд хэрэг юм гэж байна. Гэхдээ бас нэг шууд барьж авсан хүн бүтээгдэхүүн байна уу? Энэ зүгээр нэг байдгаар л хүмүүсийнтэй талах байх гэдгийг хэлчихгүй байгаасай. Хүмүүсийн миний номыг уншсаасаа хэдэн өдөр хэдэн цагийн өмнө дэмий юм өгчихгүй байгаасай. Тэгээд нэг хитэн мод тасдуулаад тэрвэр нь хитэн цаас дэмий нөрөлдүүлээд галын цаас хийчихгүй байгаасай гэж хэлсэн. Тийә. Би танд бас нэг зүйлийг заавал хэлмээрээ. Таны номнаас болвол маш их өгөөж авах юм байлээ. А дээрэс нь өмнө нь бол ийм төрлийн дэлхийн олон улсыг дамнасан зэрэг зэрэг үйл явдал нь цагийн одоо ингээд өөр өөр цаг үед ийм холболттой ийм байдлаар би бол аягүй цөөхөн ном ирсэн, олон ном ирсэн үзээгүй. Гэхдээ таны ном бол аягүй тийм шин юм гаргаж ирсэн юм шиг надад санагдсан Монголд байгаа номнуудаас. Тэгээ тийм болохоор бас олон залуучууд бас унших хэрэгтэй байх. Тэгээд яг таны хэлдгээр нөгөө саяны аюур замгаан хэлдгээр бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа хүмүүс маш их байгаа. Тэгээд уншаад үйл явдал нь бол ингээд ерөөсөө л нэг гэр бүлийн дотор ч юм уу нэг энүүхэн дотроо эргэлдээ дуустдаг ч юм уу. Ингээд нэг иймэрхүү зөвхөн хайр дурлалтай дуустдаг ч юм уу иймэрхүү юмнууд байсан бол тэгээд таны номыг уншсанаар маш олон талын үйл явдал маш олон талын гэмнүүд орсон нь их сайхан байсан шүү. Тэгээд танд урам өгөхөөс би нэг заавал хэлмээрэн. Тэгээд хэлжээ. Тийм үү? Таны ном бол бүтээгдэхүүн гэж би бол хэлэхгүй. Баярлалаа. Тийм энэ ном маань бол ерөнхийдөө ингээд зэрэг эхэлж байгаа ч тийм. Хятадд, Шанхайд, Бээжинд, Монголд, хөдөө орон нутгад, Тэнгуутаа, Европт, Австрид, Швейцарт ингээд энэ тэнд ингээд зэрэг үйл явдлууд ингээд эхлэв. Тэг хизээнэ хаана очиж уйлдаж тайлсан юм унтах. Тэгээд ингээд номнуудын тайллуудыг бүлэг бүлэг дээр ингээд ар араас нь шигтгэж эсвэл бүр аль нэгт тайлсан явагдсан юмны учир зангилаа дараа нь хийх. Тэгээд энэ дээр би дөрүүдийг бас их сонин бодсон. Дөрүүд дээр би дөрүүдтэй хайртай. Дөрүүдээс одоо ойролцоогоор би зүгээр нэг асуучих. Хэдэн дөрөв нь яг жинхэнэ дөрөв вэ? За. Энэ нэстэй сайд багрын асуулт байна гэхгүй. Энэ номонд би хүмүүс уншсныхаа дараа гол төр байхгүй мэн штэ гэж бодосоо гэж бодсон. Тийм. Яагаад гэвэл хүмүүс болгоны нэг нэг дүрийн хувьслыг дүрийгдвэл би юусаа тайлбарлаж байгаа штэ тийм хөөрхөн үсттэй, ийм гоё үсттэй гэд. Зүгээр л нэг ихлэл нэг нэр яваал. Тэгэл нэг нэр нь ингээд явцын донд явсаар гал тийх нэг нэг бүтээх. Энэ Европын утас хоолын техниктэй айгүй гоё. Нэг зүгээр нэг өглөө сайхан гэд нэр хөгцсөн. Тэр хүн яг ямар бие хатаа юм гэдэг нь мэдэхгүй. Тэгээд ингэ явсаагаад энэ юм гэдэг бол айгүй гоё биетэй үзэсгэлэнтэй юм гэдэг. Хүмүүс өөрийнх нь амнаас гарсан ярианаас хаас цантай ингэж ойлгож хүлээж авдаг. Тэгээд энэ номны мэдээч зарим дүрүүд нь бодит. Жишээ нь түнхийн дүрүү гэдэг бол одоо уянсан хүмүүс их хайртай дүр. Түнх гэдэг нь эхэндээ болоод их тийм сөрөг юм ийм гарч байна. Эрдэстэй би гэмт хэрэгтэй маа шүү дээ өөрөө бол. Тэгээд явцын донд явсараад энэ хүний төр сэтгэл хөдлөл өөрчлөгдөв тий. Эртнэсийн үзэх үзэл хүн хамт хандлага харилцааны хувьсэл дээр нэг юм өөрөө 40 гарцсан хүн байна шүү дээ. Тэгсэн мөртлөө 30 хэдтэй айгүй одоо 50 хүн 30 хэдтэй залуугаас хүлгэрч шээ аваа. Тэгээд өөрийнх нь бүхэл бүтэн амьдралыг дэлхийг эртнэсийн харах үзлээ өөрчлөлтөд тусаж байгаа. Тэгээд энэ хүний тэр Монгол хүнд ба хэдийгээр гинт хэрэгтэн ч гэсэн тэ Монгол хүнд байж болох чинхэн ирэх үе ноён нуруу тий тэр гүндүүгөө цаг хилсэндээ хүрдэг тэр байдал зорьсноо цаавал хийдэг тэр зүйл тэгээд цосон төрлөө хайрлаа хамгаалах тэр үзэл тэгээд тэр их хоромч үзэл санаа ямиг гинт хэрэгтнээр дамжуулж гаргаж байгаа. Би энийг нэг баатраар дамжуулж гаргаж байсан гэж байна. Би тэгээд ихгүй байх гэсэн. Яг айгүй гоё нэг их хоромч үзэлтэй баатраар тий. Нэг супермен гаргаж ирээд тэрийг их хоромч байлгаад ингэ гэж би бодог. Үнэхээр их хоромч бол гинт хэрэгтэн ч гэсэн их хоромч байж байна. Тэр хүн зүгээр л амьдралын үйлдэл нь л буруу байхгүй да. Тэрнээс их хоромч хүн байж болно. Тий? Өөрөөр хийсэн үйлдэл амьдралын замнал нь буруу болохоос биш тэр хүний чамдыг харсан үнэн санаа зүг байж болно. Өглөө сайхан гэдэг нь.
Ямар айлгой алцах хэрэг дүр. Үнэхээр ч уншингуудаа эхлээд надад юу гэж бичдэг үү? Ямар алцсан юм. Ямар тэнэг хүүхэн бэ гэдэг. Тэгэхээр би уншаа л гэж хэлдэг. Цаашаа өргөжтэй. Төгсгөлөө өөр байсан. Тэгэд тэр хүний үнэхээр нэг айлгой алцсан хүүхэн байсан уу? Хүнийг те чин сэтгэлээсээ хайрласан хүн байсан уу? Тэрний хандлага юу ч даван туурсан байсан уу? Тэ? Тэгээд тэр хүн өхлийн юм хурж ирэхээр ямар эр зоригт алдах болох бай. Олж байгаа вэ? Тэгэхээр хажууд нь яг одоо гол дүр гэж хэлээд байгаа өглөө сайхан чинь тийм өглөө уус болт чинь тийм хүн биш шүү дээ өөрөө. Өөрөө бол яг ингээд хүн харахад перфект юм шиг мөртөө өөрөө аймаахан хүн байна. Тэ? Асуудалтай энэ нүүр тул чиглэнгуудаа цутаач байгаа байхгүй яг хүний хэлгээд байгаа. Цухтагаад тэрийг ингээд хууль хяналтаар эсвэл ингээд илүү их хүчээр энэ асуудлыг шийдвэрлэх гэсэн юм л хүн. Экстра яатч байсан алдсан гарна гэсэн хүн биш байна. Тэгэхэд өглөө сайхан хажууд нэмэлтэй хүн, дороо буураа хүн гэсэн мэтлээ тэр хүнд асуудалтай яаж толгой биш. Яг ингээд дөрөв хувьсдууд ихэндээ тийм байж байгаа тэр дүүр ингээд өөрсөлтөд явна. Аа солонгос кинон дэр бол тээ нэг л өшөө авсан. Явсаар. Тэгээ яваад байх тэгээд эн би энэ чи бол хүний сэтгэлийн доторх тэр унарын утас хөдлөөд ирэхээр хөнгөлөгдөөд ирэхээр хүн хинч болж болдог гэдэг нь хаалт гацсан. Хүн хинч сайн хүн ч муу хүн болж болно. Хүн сайн хүний хүмүүс идэлсээр гад архичин болдог шүү. Нөгөө тийм архиусаар гад гэмт хэрэгтэн болдог шүү. А муу хүний хажуунаас нь нийгэм нь дэмтсээр гад сайн хүн болгож болдог шүү. Ийм л юм яах вэ? Тэгээд бид үүсгэж хайртай. Дөрүүдийн нэрнүүд их. Харин тийм нэрүүдийн одоо яаж ингэж айгүй содн нэр өглөө сайхан гэл. Тэгээд энэ нэрнүүд миний амьдралд учирч ирсэн нэрнүүд. Онцлог. Аа за за. Тийм гэхдээ зарим эрэгтэй хүний нэр би эмэгтэй хүнд гэсэн. Гэхдээ намын дээр тэр ингэж амьдлах эмэгтэй тэгээд энэ миний амьдралд өөрө учирч ирсэн ямар нэг байдлаар хамт ажиллаж ирсэн хүний ч юм уу тий? Нас нэгтэн ч юм уу зарим нэр минь мэдээж би өөрөө ингээ бодоод энэ нэг орчуулганд өгөх учраас аа яг гоно бахан дампцсан байсан байхгүй юу гэрч орчуулганд өгөхөд одоо агиа гэдгийг агиагаар нь орчуулхад унссан гадаад хүн хэрийг шууд авч хилдээд цаашаа уншна. Тэгээд сэтэн дампаа гэдэг айгүй урт нэр байх юм бол тэрийг авч явж чадахгүй монгол номод орчуулгадгаараа тэр нь айгүй хэцүү байдаг гэж би чинээс сонссон. Чи өглөө сайхныг орчуулгадхад тэр нэрний онцлогийг сайн байна уу? Сайхан өглөө байна, өглөө сайхан байна гэдэг нэг ярьж байгаа нэг харилцаа яваа. Аха. Тэг чин тэрийг би яг тэр хിവэр нь герман хэлэнд орчуулъя гэж бодож байгаа. Англи хэлээр орчуулсан. Тэ? Энэ сайхан өглөө. Тэгээд намайг бас өглөө сайхан гэдэг. Энийг уншиж байгаа хүмүүс амар одоо юу илүү боддог байна. А дээрэс нь мартахгүй одоо тэр юу бол амар жаргал гэснээс илүү өглөө сайхан гэдэг нь өглөө сайхан гэдэг юм Монгол юм л те энэ л юм байна. Тэг ингэж бодож нэрнүүдээ төлөвлөсөн. Төгсгөлийн хувьд бол ерөөсө санаанд юу ч ороагүй гэж байгаа. Кинет ингэ хамаагүй мэрэгэд бүр ангаагаад толсон шүү дээ. Тэг яг төгсгөлийг чигтээ зарлаараа. За за. Төгсгөлийг болохоор би бас яах гэж үзсэн. Тэг төгсгөлийг тэрсмээ бүр хамгийн сүүлд чинь палан дээр аваачаад тий бүгд 500 эдэн хуудастай ном уншаад хүмүүс юу болчихоо гэж төгсөлийн нэг планыг нэг эсцэгийг дахиж уншихаар хүмүүс бүр яг нэг номны турш хүмүүс ингээд стрессж байгаа, ууралж байгаа, инээж байгаа, ойлж байгаа, үйл явдлаа хамт явж байгаа. Тэнгуүтэ төгсгөлд нь очиод нэг үгээр дараагийн номны хүлээлт тий нэг үгээр эн чин хэрвэл уран сайхны ном юм болов хэрвээ арман юм болов энэ хүний сэтгэлийн бүх төрлийг хөдөлгөх хэрэгтэй. Тэ? Энэ сэтгэлийн бүх эмоцийг гаргах хэрэгтэй. Тэгээд төгсгөлийг би аюулгүй удаан бодсон эхлээс авахдаа. Ер нь бол энэ номны биш тусгаас өмнө эхлэлийг тавьж байхдаа би төгсгөлийг нь тавьчихсан юм. Аа, за. Тэгээд дунд хууль явдлуудыг зарим нь мэдчихгүй байхдаа төгсгөлийг нь тавьсан юм. Тэгээд тухайд ингээд хажууд энэ номыг эхэлж бичиж байгаа хажууд байсан хүмүүстэйгээ найцтайгаа ингээд ярьдсан байсан би төгсгөлийг өмнөш төгсгөл. Тэгээд энэ ном маань өөрөө ингээд нэг роман бичигдсэн роман уншиж өгч ирсэн аа. Гэвгийн энэ романыг ингээд яг эхнээс нь бичиж байгаа юм шиг болоод төгсөж байна. Төгсгөлийн плаанд төгсгөлийн сценд хоёр том шок байгаа тийм. Ааха. Нэг нь нэг том шок. За нэг нь бол яг ингээд юу энэ чинь дүнгийн саяны үйл явдлын дотоод доосоод одоо бичиж байгаа юм уу? Тэр нь бүр үнэн болно.
тий. Зүгээр яг энэ бол баг цагтэл болгоо. Нэг хөндлөнгөөс нэг зохиолч хараа судалж судалж байгаа гэсэн юм шиг. Зохиолч нь би өөр юм шиг. Эсвэл уншигч та өөрөө зохиолч юм шиг. Нэг зохиолч нэг гол дүр. Тий. Чи та ингээд уншаал дуусангууд гол дүр нь өөр юм шиг санагдчих. Энэ миний бичих гэж миний энэ бичлэгийн техник байлаа. За төрнөөс хойш асуусан асуулт нь ямар удаан хариулчих. Аха. За энэ байна. За нэрнүүдийн хувьд ийм гол төрөөд бол бас зарим нь яг амьдрал дээр байсан төрөөд гэж байна. Аа би нэг хамгийн сони юм нь болохоор таны нам дуслаа. Номны хамгийн эхний уншигч юм байсан бай. Анхны. Миний ямар хүн асуултаа. Аа хамгийн эхний вэ одоо яг номыг чинь ингээ бүрээ ихээр нь уншигч хүн ингээ аваад уншсан. Танихгүй гэнэ үү? Тий, танихгүй. Одоо нөх хян найз нөхдөөсөө давлсан эсвэл нөх хян тохиолдуулсан тэр биш. Яг эхний яг үзэгчийн юм шилт. За одоо миний хамгийн эхний уншигч болол яг уншаад 2 өдрийн дотор уншаад дуусчихсан. Өөрөд уншсан хүн бол одоо англи хэлний орчуулгыг хийж байгаа. Манай хотод байдаг эхч байдаг. Тэгээ тэр эхчийг би эхчэд амралтанд явах гэж байхад нь гэрлэр амралтанд явах гэж байхад энэ номыг товолж уулзаж өгөөд хэвлэлдээ 93-т нь маргааш нь австрийн хэрэгт маргааш нь өгөөд худалдаанд гаргаагүй юм шиг. Тэгээд өгсөн чинь 2 хоногийн дараа уйлссан гэдээ надад тэгээд бокс гэдгийг бичиж явуулсан. Аа, 2 хоног. Үнэхээр асарч чадсан гэдэг. Маш их баяртай байсан. Тэгээд тэрнээс хойш уйлссан хүмүүсээс их өдрө болгоо ирсээр л. За, тийм ч ахаа гэж гадарсан юм аа. Систем салж хавцаж чадахгүй ингээд бүр наалт гэж уншсаар хагаад дуусгасан. За тийм яач гүнэ ажлын үед бол уншиж чадахгүй тэгээд ажиллаа хийж байгаа хүмүүс болоод тэгээд юм юм хийж байгаа хүмүүс ингээд бодол санаа шал өөр газар нөө улсаа яасан бол мол гэдэг шал өөр юм тэгсээр агаал дууссан. За намны үед бол ийм байлаа тэгээд гайхалтай байсан. Тэгээд манай үзэгчдээ бас намны талаарх мэдээллийг бидний танилцуулгаас болон энэ нэвтрүүлгийн тасраа харж байгаа төрсөөдөөс бас харж байгаа. Адан харин би яг таны өөрийн чинь тухай бас жоохон ярмаар байна. За цаг хугацаа ингээл номын талаар яг сар байтал хоёлаа ингээд 40 гаруй минут ярьсан байна. Тэгээд одоо ингээд яг таны өөрийн чинь талаар бас ярьмаар байна. Яагаад та өөрийгөө Тотко Самсон гэд нэрлэжв? Би бол шууд л гадаад хүн байна гэж анх ойлгосон. Энэ онлайн зөвлөмж тий нэвтрүүлгээр. Аха. Тий. За тэгэхээр тий Тотко Самсон Тотко гэдэг бол мэгмар тогтох гэдгийг тогтох гэдгийг нь манай гэрээ хүн өөр багаас тотко гэсээр өгсөн хевсэн юм нэр. Намайг хүүхэд байхад яг энэ Домгийн Баатарын нэрийг надад өгөж намайг Самсон гэж дууддаг байсан. Өөр хүмүүс үүг баг гэж дуудсан байдгүй. Одоо тэгээд характерын тухай ярьсны хувьд миний шүлэгнүүдийг бүгдийг нь уншсан гэж хэлсэн. Тэгээд зарим үг хараалын хүнд үгэлж болж байгаа бах. Гэхдээ энгийн үгээр бичих гэж зорьдог. Тэгээд тийм чихрэхтэй нэлон өнгө бодог ихтэй тансаг тийм өнгө хөлбөр надад их хамаарч ингэж боддог юм. Тэгээд тийм агаасч байх. Тэгээд би бол миний шүлэгний найрлууд хингийн үг хэлэхээр хүмүүст ингээд шууд хүлээж авах юм. Яа урт удаан амьдрах юм бүтэх мэдээж сайхан. Би нэг юм их бол хүлэн зөвшөөрдөг. Би хүмүүст хэлмээр санагддаг. Бид нэр одоо классикуудыг те бид нар мундгуудыг одоо хитсэж үзэхгүй сонгодог юм юм бэ утга цохол ярмаар гэдэг те бидний хөшөө дурсгал баримлууд бий бид нар одоо өнгөрсний хүчээд хизээж үзэхгүй бүх цаг үедээ үзэх ягаад гэвэл энэ хүмүүс дэлхийд хийж үлдээх юм а Монголд хийж үлдээх юм а үлдээч гэсэн ойр гэж болно. Би 1000 роман бичээд бид л одоо тамга гүцэхгүй байхгүй монголчуудад үлдсэн тэр уншилтын хэм маяг тэр төрсөллийг бол би хизээж гүйцэх бол тэ а би ямар сайхан яруу найрагт цаг зааваад орчлуул суулаа гэв би бавгийн тагсан ба тэ эсвэл одоо өөр мондөг томчуудыг би хизээж гүйцэх тэднэрийн одоо за гэрнээс илүү гоё үг хэлэхдээ илүү техниктэй гоё бичсэн байж болно юу гоёж бичиж болох юм ирээдүй. Гэхдээ нэгэнт оршин тогтносон юм гэдэг бол тэр мөнхийн юм байдаг. Аа би шинэ хэв маягаар шинэ нэр төлөөх, шинэ өнгө төрхөөр оршин тогтнох уугүй юу гэдгээ л одоо үзэж байна. Ийм онцлог. Тийм учраас миний шүлэгнүүд зарим хүмүүс чонд байдлаа.
Шай зарим нь чойн мас шал ондоо байна. Яг одоо хоёр дахь чойн юм биш. Тэ? Тэгээд 3 дахь 4 дахь том одоо лаг яруу найр хэрэг биш. Би зүгээр л миний одоо бичсэн маань хүмүүс хүрнүү. Одоо хүмүүс таашааж хүлээж авах нь муу шааж хүлээж авах нь би зүгээр л энэ би гэрэл л дуусна. Үстэг тийм учраас миний шүлэг юм уу зарим юм зарим хүмүүс таалагдсан зарим хүмүүс таалагдахгүй. Тийм байдаг. Миний характертай холбоотой. Яг надад байгаа л юм тийм. Би өөрийнхөө амьдралын тухай ч гэдэг юм уу нийгмийг ингэж хараад бичдэг л хүмүүс одоо ингэж нам юм бичвэр зарим хүмүүс миний өнгөрсөн амьдралын тухаас хөл тий. Аа чи гэр бүлээ тгээгүү ажиж юм шүлэг юм бичээ гэдэг юм. Тий. Эсвэл одоо чи тизээ тэгж явсан бай зээ одоо энэ ч ийм юм бичээс юм гэдэг юм. Тэр бол надад хамаагүй. Тэр хүмүүс байдаг монголчуудад байдаг нэг юм цаг бай. Хүн хизээч юу ч хийж болно. Хүн бол оршингүй амьд организм дотроо хамгийн хөгжил дэвшил, хамгийн олон хувьсаж, хамгийн их эволюцэд орж болдог амьд байтал. Одоогоос би муу бичдэг ч болж байна. Эсвэл одоо ингэ хэдэн жилэр юм дээр би огт бичгээ байлаа. Шал өөр юм хийдэг ч хүн болж байна. Эсвэл би айхтарх юм эрсдэг гэм хэрэгтэн ч болж байна. Эсвэл аюулгүй юм даа гэсэн юм болсон гэгээд би болсон гэж болж байна. Тэгэхээр бидний нэг монголчуудад байдаг нэг ганц таалагдгүй юм. Монгол хүн юм уу? Бүх төрх боломж, бүх юм надад мэдээж би өөрөө байгаа шүү. Тэгээд бидний нэг араас нь мэрх, нуруу руу нулимах нэг тийм юм. Эсвэл удаас натарах нэг тийм бүдрэгч болоно болох. Оо чи тэгчихсэн юм зүтэй, чи ингэжсэн юм зүтэй. Чи тэрний хүнчлээс босч ирсэн, тэрнээс авсан, тэрнээс нийлсэн. Чи урд нь тийм явсан, ингэж явсан. Тэр юм болол бидний ирээдүйг өөрчлөх хэд биш байхгүй да. Өнгөрсөн байсан юм ирээдүйг хизээч өөрчлөх. Өнөөдөр өөрчлөх. Би тэгэж байна. Тийм учраас би шүлэгнүүдтэй өөрийнхөө амьдралыг тухайч гэсэндээ нин өгөө гэж. Хүүхдүүдтэй бичсэн шүлэгч байх юм уу? Нийгмийг харж байсан зүйл, өөрийнхөө залуу наснаар алдаж орсон зүйлийн тухайч гэсэндээ би нин өгөө бичдэг. Энэ нь л үнэн ойл байх гэж хичээдэг зүйл. Тэгээд өхлийн тухай бичгээд хүмүүс бас их шүмжилдэг тийм. Өхлийн тухай бичдэг. Шүлэг яруу найр гэдэг бол гоё байдаг, шигшиж тугасан гоё бүхтэй байдаг, яруу тансаг байдаг. Надад тэр хамаагүй гоё бичдэг хүмүүсийн тэнцээ байна. Тийм. Энд чи бий л бичжээ. Би энэний ард бустай адилхан болох гэж бичнийх нь өнгийг дуурах гэж суух надад тийм хэрэг байна. Хэрвээ одоо эрэгтэй, эмэгтэй, мэрэгтэй гэдээ гуравтагч одоо байгалаас их бүр тийм зүйл тогтлыг гуравтагч хүмүүс байсан бол бид нэр тэрийг үгүй ятахгүй шүү дээ. Үгүйч. Тийм. Гэтэл өнөөдөр бид нэг янз бүрийн хүмүүстэй хүмүүсийг үгүй яддаг, янз бүрийн царай зүстэй хүмүүсийг үгүй яддаг, ялгуулсан гадуурхдаг. Яг тэрний адил зарим хүмүүс миний бичвэр үгүй яддаг. Тийм. Заавал гой сайхан үг алдах байл. Надад бол тэр яг үнийг хэлгээд байгаа. Энэ хүрх ёстой л юм даа. Хүрхгүй мэдээж. Хүрхгүй. Тийм л үзэл бодолтойгоор бичдэг. Хүн болгоны үзэл бодлыг адилхан байгаал бүгүү учраас хөр хүндээ хүрээд хөрхөн хүмүүс чинь өөр төрлийн юмнууд сонирхож байгаа юм чинь тий. Яг таниар бол сая санал яг нээлж байна. Хүмүүс яг нэг хэвэн цутгацсан юм шиг бас байх гадтайдаг тий. Яг л ийм байх ёстой гэдэг өөрийнхөө тариад байдаг юм. Тэгэхээр одоо бас тэгээд орчин цаг бас өөр болж байна. Хүмүүсийн бас сэтгэлгээ нэлээн өөр болж байгаа шиг байна. Хүмүүс залуучууд бас их өөр ярьдаг, хардаг болсон байна. Хүмүүсийг гоочлох нь бас гайг болсон юм шиг санагдаад байгаа. Анх бас хүн болгоныг аюух гоочлж ингээл өөрсдийнхөө төсөөллийнхөө нөгөө хүнтэй адилхан болох гээд чи тэх ёстой гэдэг байсан бол одоо за энэ хүн өөр хоороо л амьдр надад хамаагүй гэсэн нэг тиймэрхүү байр суртаа болоод ах шиг санагдсан. За бас тийм. Залуучууд тийм байна. Яг үнийг хэлэхэд тэднээс жоохон дээш насны хэрэгтэй. Одоогийн залуучууд бол арчлалын эрх чөлөөний тухай ер нь бол арай өөр ойлголттой болж байгаа. Би тэгж үзэж байна. Адаглаад арих уухгүй. Жишээ. Яг одоо намайг оюутан байх цагт бол Улаанбаатарын нүх сүв болгонд арих уушин газар байлаа. Ер нь залуучууд айгүй харих уудаг байлаа. Бид нэрс жоохон дээд үе хідэн курстэй бүх ах ихч нар ч ихсэн бай. Одоо залуучууд цагаа арай өөр юм зөвлөж байна. Фитнес зөвлөж байна. Буцаад ном уншдаг болж байна. Уул уусан болгодог болж байна. Аялдаг болж байна. Одоо энэ
Надаас 5 6 дүүнэр бол тээ одоо 30 27 8-тай энэ залуучууд бол аюу сөрхий баа. Одоо би бол биднийг аюу сөрхий байх гэж шаарддаг. Аюу юм дээ. Надаас нэг жоохон дээд байна. Тэр бол нийгмийн алдаа гэж би боддог. Нэг арчлалын эмгэл тусгай хийсэн, эрх чөлөөний эмгэл тусчихсан. Нэг арчлал гэсэн нэг чулуу хана тархиар нь газар савчихсан. Нэг юм нэг нийгмийн яг нэг тавхар. Надаас ихтэй тийм нэг тавхар баа. Юу ч хэлж болно. Архиа уугаа гудамжинда явж ийж болно. Яасан ч бол. Тэр чинь бол арчлал биш. Тэ? Тэгээд хэнийг ч үгч дормжилж болно гэдэг нэг тийм. Арчлал гэдэг бол ерөөсөө олон юм байна гэдэг ойлгосон юм. Яг нэг тийм нийгмийн нэг давхраг. Одоо бол ингээд нийгэмд уусаад доотлын залуучуудаас өөлгөж шавхна аваад дээдлэг хүмүүсийнхээ үг сонилыг авах нь аваад ингээд уусаад ингээд гайгүй болох байх гэж бодож байна. Яг нэг үед бол аяггүй хүн байсан шүү дээ харахад. Удамжаар дүүрэн зодлсон хүмүүс, архитсан хүмүүс нийгэмд нь болж байгаа бодож байгаа юм ч байхгүй, улс төрийн талаар аач мэдэхгүй, ягаан цэнхэр тасалбар тараагаад өгчдөг нөгөөх нь юугаач мэдэхгүй хүмүүс, тэр нь яг ирээдүйд юу юм, ямар капитал юм, тэрийг мэдэхгүй хүмүүс нийгмийн дүр Монгол төрчих юм. Гэт хэдхэн мэддэг хүмүүс маш хурдан баяжчихсан, тэрний хүнд ч хилдэггүй. Одоо ингээл энэ дээр байгаа хүмүүс ингээл харахад дандаа хувьцаан дээр тоглосон хүмүүс. Тэ? Дандаа нийгмийн мэдээллийг төрүүлж яваа зөв ашигласан хүмүүс байгаа байхгүй. Тэгээд нэг өөрөө залтай хуваа хийсэн хүмүүс байгаа байхгүй. Би бол тэр дээр байгаа хүмүүсээс хизээч айд. Миний бичиж байгаа юм дээр зөндөө байгаа байх тийм харсан байх. Хизээч айд. Тэгээд ягаан цэнхэр тасалбар хувьцаа тарааж өгвөл юу юм мэдэх. Одоо 1072 гэдэг хувьцаа тараагаад өгснэг тоо хүн болгон тарагаад гэсэн онлайнаар шалгаараа гээд 10 хүнээс Монгол төчөд будамжинд зогсоод 10 хүнээс энэ яг юу вэ гэдээ асуух нь хинч мэдэхгүй. Хэдэн дөрвөгийн үн сэтгэвэр хинч мэдэхгүй. Нийгмийн хэрэвсэн мэдэхгүй байх үзлээр ингэж шахангуутаа тэгээд нөгөө түрүү миний хэлсэн эрхчлөөний юмгээ арчлалын солиор хоёроор ингээ хажуу талхин. Чи болно шүү дээ. Юу дуртайгаа хийж болно. Йоо хий дуугар ориолох ашгар те илэр балаар. Тэгээд энэ бол арчлал юм аа. Тэгээд бид нөгөө нэг цаашаа мэдээллийн юм хитэ хэвэл мэдээллийн байгууллагаар ингээд тархийг ингээд бацаад яг аккормж болчихсон. Тэгэд энэ юм өөрчлөлтөөсөө одоо залуучууд аяггүйх гадагшаа явж байгаа учраас өөрсдийнх нь тархийн задрыг нийгмийн хараад одоо буцаад байгаа шүүмжлэх байр суурин дээрээс нэг оролдлого хийх гэсэн юм аяггүй анзаарчихвал чи одоо 8 арилжааны хувьд монголчууд бол ингээд саяхан 1992 онд замын үед хятадын хил нэгдэхэд 8-аачин сэтгэлгээтэй байлж шээ. Хизээч бизнес сэтгэлгээтэй байгаад хүмүүс. 8-аачин сэтгэлгээтэй байлаа. Тэгэхэд одоо ингээд 8-аачин сэтгэлгээнээс бизнес сэтгэлгээ рүү хувьсж байгаа. Байгууллага компаниуд ч гэсэн. Тэгэхэд энэ юм ирээдүйн их гэрэл гээтэй байх гэж харж байна. Итгэж найдаж байна. Тэрэнд тэгэл жоохон ч гэсэн үгээрээ бичиж байгаа зүйлээ яг хөв нэр болчихсон гэж. Тэж байгаа та. Маа нэвтрүүлэгт орж байгаа хүн болгоноос би нэг асуулт асуудаг юм. Одоо яг танаас энэ ярьсан сэдвээр ойлтгах гэж байгаа учраас би одоо асуучих юм. Ер нь Монгол залуучууд, монголчууд бид нар яг юу хийх юм бол эх орны хувь одоо хөгжил дэвшил хувь нэмэр оруулах чадах юм бэ? За гадаадад байгаа хүмүүс бас нэг өөр байж болж юм. Дунд нь байгаа залуучууд хүмүүс бас өөр болж юм. Байж болж юм. Таны хувьд юу гэж боддог вэ? Яг болж ийнэ гэж хэлэхэд одоо хааш юм болох вэ гэж хэлэхэд бас хааш юм тий. Зарим өмнөх хүмүүс үнэхээр хийж чадчих юм. Бүтээж чадчих юм. Баялгаа бүтээж сэтгэж чадчих юм. Олон сайхан юм хийж чадчих юм. Би одоо өөрөө яг сүрхий мундаг юм хийж бүтээсэн ч хүн биш тий. Хүмүүст одоо зөвлөх юм чинь тэгээрээ ингээр гэж хэлэх нь хааш юм. Зүгээр ганц нэг л юм харж байгаа. Гадаадд байгаа хүмүүс, Монголд байгаа хүмүүс эсвэл долоон дор байгаа харилцаа, нийгмийн харилцаа зөндөө байна. Хүмүүс монголчууд харилцаагаа л засч бол гэж бодож байна. Харилцаагаа засч байна. Ойлголцдог болчих юм бол энэ бүх юм зүгээр. Жишээ нь одоо чи бас Шведид гадаадад байгаа хүн, Монголд байгаа хүмүүс бүр гайгүй. Гадаадад нэг хотод цөөхөн төхнөө байдаг монголчууд хэл ам, фракц бүлэглэл, нэг бүлэглэл хинчээ нэг хэсгээрээ нийлдэг. Энэ залуучууд нэнчээ ингэж хэсгээрээ нийлдэг. Миний хэлний хөдөлгөн дээр байгаа атгасан шагаа шиг байхыг хүссэн юмсан асгасан шагаа шиг тархаа тархаа юм аа гэдэг нь тэгээд ингээд нэг тархаа тархаа тэгээд нэг араас нь ингээд харилцааны хавьд айгүй их тоглолттой
Өнөөдөр бидний бүх болохгүй байгаа юм ерөөсө харилцаа гэж тэгж бодож. Хүмүүс нэг нэгэнд хандах хандлага. Энэ хүн гин нүгэлтэй байж болно. Дөлгөөн гин нүгэлтэй байж болно. Тоотгоо гин нүгэлтэй байж болно. Эсвэл энэ хүн амьдралын буруу хэвшилтэй, буруу үйлдэл гаргасан, амьдралдаа буруу шийдвэрүүд гаргаж исэн байж болно. Гэхдээ тэр хүн чинь тэр хүнийх байхгүй. Зөв юм хийжсэн чинь тэр хүнийх. Харин чиний юм чи дөлгөөнтэй харилцах гэж байгаа бол дөлгөөн чамтай харилцах гэж байгаа бол энэ одоо дундын юм. Энэ дундын харилцаа. Энийг л харин зөв байлгах хэрэгтэй. Хэрэгтэй. А чи дөлгөөнтэй харилцаж эхлэн гутай дөлгөөний муу муухай юмыг нь харангуутай тэрийг шүүмжлэх гэвэл энд хоёрын дунд харилцаа биш. Тэ? Эсвэл үзэл бодлыг таарахгүй байна гэд шүүмжилж эхлээд дунгуутай нөгөө үл ойлголцлоос үгүй ядалтыг хэлдэг. Үгүй ядалтаас тэ үл итгэлцлийг хэлдэг. Тэгээд тавчнаас уралт бий болдог. Яг юм. Тэгээд монголчууд өөрсдөө нэг нэгнээс боловчсон. Ус төрчт нь ард түмнээс оролцсон. Ард түм найс нэгт нь хоорондоо ингээд нэг нэгнээс оролцсон. Хэсэг бүлгээрээ нийлчихсэн. Тэ? Ийм энийг л засах юм. Өөр монголчуудад одоо бүхтээ баялаг гэдэг нь үйлдвэрлэл бай. Засчих юм бол л хэрэг бүтээж болно. Хамтдаа үйлдвэрлэл хийж болно. Хамтдаа судалж болно. Хамтдаа бүтээж болно. Хамтдаа бизнес хийж болно. Бизнес ч гэсэн ойлгомжтой байгуулах хоорондоо. Юу гэсэн харилцааны юм бол надад аюул тоглолттой санагдах монголчуудын хоорондын харилцаа. Энийг нэг хүн гэдгээр нь хүлээж аваа. Тэр гимнүүдийг нь чийл хийгээгүй бол чи тэр алдааг нь хийгээгүй бол тэр хүний төглөөг нь шүмжлэхээ орно. Эсвэл чамаас илүү явж гин гэж чи атарах юм орно. Хамт тэрнээс илүү хий гэж зүтгэж штэ. Тэ? Чамаас дутуу явж байгаа бол нулмад зулаараа нулмад хайхын орно. Татчихад зэрэгцээ штэ. Ингчи юм бол бидний энэчнээс Европын 1000 сайхан Porsche зөвгөөд 1000 сайхан Mercedes зөвгөөд Монгол гоё болчихгүй шүү дээ. Өндөр гүн байдлаа бариад тэнцээ чи хэдэн цөөхөн хүмүүс амьдрина. Наа залууч. Тэгээд одоо ингээд ихник хоёр үг хэлэхэд бүр цаашаа харчдаг. Нөгөө тамийн тоогоны үлгэрийн нэг дэгэн байхгүй юу? Энэ харилцааны юм чи. Нэг нэгэндээ үг хэлээд нөгөөх нь өсрөхөд өсрөх нь үгүй ядтал болоод ингээд бүр цаашаа харчдаг. Энд чинь хүмүүс тэгээд уурлаад авах байгаас тэгэл юм. Нэг зэмлэхэд хүлээж аваад сонсоод их олон сарын дараа байсан ч гэсэн чиний зүг байжээ гэдэл тэг. Тэгээд тэр хоёрын хооронд хүний харилцаа хэвээрээ үлддэг. Хамт илүү цаашаа явдаг. Бизнес гэж гисэн юм. Монголчуудад тэр одоо амар хөдөлмөрлөөд үг, алаад үг, тэ эсвэл босоод тэмцээд үг ингээд үг тийм нөр монголчууд байдгүй энийг гээд асуулах харилцаа гэдэг чинь юм. Тэгээд энийг л байгаасаа тэгээд өөрөө орчондоо энийг бүрдүүлэх гэж хүмүүс надтай нэг жоохон сөрөг хандчих юм бол би одоо ингэж урд нь би боддгоо байж өгнө гэх юм. Тэгээд одоо бол хүмүүс надтай ингэж жоохон сөрөг хандчих юм бол би ингэж орчихдаг. Орхиод хэдэн сар дараа тэр ингэж улан гал дээр тос нэмэл нэмэл ширмсэл юм. Орхиод хэдэн сарын дараа бүр ингэ хараа цухай дээр бол оглчих юм аа. Тэгээд хэдэн сарын дараа нээж байгаа хойлоо гэхэд ойлгомжсаг. Буцаад одоо би чамд тэгэхэд би юм хийж намайг уучлаарай. Чи ийм юм хийжсэн тэр их чинь баярлалаа. Хоёлаа ингэж харилцаагаа. Эрэгтэй ч үсэн, эмэгтэй ч үсэн хамаагүй. Тэгэд энийг би ингэж сүүлийн үед ингэж амьдралтаа хөвшил болгоод үзсэн. Айгүй сайхан. Дараа нь ингэж сэтгэлд ийм хөндөр байхгүй. Хүмүүстэй муудалцсан би ч гэсэн адилхан хүн муудалцсан тэгээд хэрэг өөрөө бол тэр ингэж чимээгүй болчих. Яг тэр мэдээ. Тэгээд дараа нь хэрийг өөрөө эхлээд нөхөн сэргийгээд гэдэг шиг. Байгалийг одоо ингэж идэлсэн гэсэн мэт хүн сэргэж ээж л гэж бод оргоо бүгд зоогоо. Тэгэхээр үнэхээр тийм хоорондын харилцаа байх хэцүү байх гэдэг нь болоо сайхан байх юм шиг. Өөрөө ихлээд үйлдэл хийгээд за намайг ястаа уучлаарай. Тэгэд чамаа ингээд завгүй арч ингээд хүчээр тулгаад ингээд эсвэл тэр үед мөнгөч нь өгч чадаагүй ингээд тэгээд одоо хоёулаа ингээд эсвэл аав ээж ахаа гэж нэрэдөө. Чонхот нөгөө хүмүүс надад үлдчихэ байхгүй. Тэр хүмүүс надад үлдчихэ. Тэр хүмүүстэй цаашаа би дахиад юу ч хийж болно. Гой байгаас тийм ч. Тэр хүмүүс миний уран бүтээлийг дэмжин, би тэр хүмүүсийн юм дэмжин цаашаа энэ харилцаа нэгэн таврагдсны дараа болоод цаашаа хамтдаа юу ч хийж болно. Энэ харилцаа байхгүй хахад би энэ ч 1000 ноолурын үлдэгтэй байгаад надад нэг ч төмш байхгүй. Юу юм бэ? Ийм юм. За баярлаа. Яг ер нь л арилцаа гэдэг юм байна. Шведэд олон
Австрид. Монголчууд олон ер нь арилт хэдэн монгол байдаг вэ? За яг Австрид дээр одоо 3500 орчим монгол байгаа гэсэн статистик байсан. Манай хотод бол яг 200 гаруй монголчууд байдаг. Хотодтой 9000 аймагтай монголсоор бол тэгээ хотодтой тараад жижиг тосгодтой тараад амьдардаг. Оюутан ажил хийдэг юм энэ зэрэг юмс. Манай Шведид бас нэг хар тоогоор 8000 орчим монголчууд гэж яригдсан юм лий. Яг альбан тоогоор бол маш бага. Тэгээ нөгөө нэг тоол боломж авахгүй учраас 8000 гараг гэсэн. Тэгээ одоо манай миний амьдарч байгаа Стокгольмд өндөө олон монголчууд байгаа. За тэгээд маш олон залуучууд бол сайхан амьдралаа бүтээгээд бие олгоод хөдөлмөрлөө сайхан амьдарч байгаа. За тэгээд яг анхны ирсэн хүмүүсгээд маш олон хүмүүсийн замыг нээж өгсөн одоо дараа дараагийн монголчуудад орчуулгын нэгэ бүх хүмүүсийг нь бэлэн болгож өгсөн мундаг хүмүүс өндөө байгаа. Бас тэгээд нөгөө монголчууд болсон хаан тэр дундаас үйл ажиллагаанууд бас яг байдаг. Тэгээд бас жил ирэх тосон бас харьцангуй гайгүй болж байгаа гэж хүмүүс ярьдаг юм байлээ. Тэгэхээр бас тал тал газар л бас яг юм байдаг юм байна. Юун дээр энэ шийдэл авсан юм бэ? Эхний дараа болохоор ингээд нөгөө үнсэн ядсан хүмүүс ээ хайрлаад эхэлдэг. Энд чи бид нар цөөх хүлэх нэ. За би цөөх Монгол гэж хэлэх айгүй дургуй ер нь бас. Гэхдээ бид нар гадны нутагт бол цөөх хүлэх нэ. 201 хотын 200 Монгол хитэн фракц байсан, хитэн хүмүүс ойлголцоогүй байсан, тэрийг ойлголцоогүй хэрүүл үүрлийн дунд мөнгө байсан уу, хайр сэтгэлийн асуудал байсан, юу байсан хамаа байхгүй. Тэг юм болгон цаг хугацааны өмч бүхтэй чи юу ч авч болохгүй байх. Тэг тэрийг л ойлгоод өнгөрөөцснийхаа дараа тэр хүмүүс хоорондоо ингэж нэг хайртай юм. Ядаж нэг юм байд тусгүй. Хамтдаа нэг юм хийхэд нэг дуурахад тий. Ганцаараа нэг юм өгчээр дуурахад ямар болох вэ? Нийлээд дуурахад хийх хүчтэй дуртайхгүй. Тэгээсээ гэж маш их хүсдэг. Тэгэхээр болох байл мэдээ. Одоо таны биеийн байдал бол гайхгүй сайн байгаа үст тий. Миний бие одоо маш сайн байна. Олон сайхан юм хэлээ. Би бас уран баримл төрүүлжээс эхлээд оролдож байгаа. Аа за. Тэр миний Facebook дээр байгаа нэг график. Аа тий. Тэр их та хийсэн юм уу? Тэр шиг одоо юм уран баримлууд одоо би ингэгээд оролдоод бас модон дээр юм хэвлэх юм тийм янз бүрийн юмд оролдож байгаа. Тэгээд ингэх нь надад ингээд сэтгэлгээгээ чөлөөлөх, задлах айгуу гоё юм. Тэгээд би Европт юм Монголын гоё том баримт үлдэх гэсэн гэж боддог. Айгүй хүмүүс ч сүүлийн үед маш их мөрөөдч нэг. Тэгээд Монголын гоё заавал бид нарын одоо юу гэх юм нэг Чингис бүх юм Чингис байх чаддгүй шүү дээ. Тэ? Гоё бид нарын нэг ивэн нэгдлийг бэлгэцсэн. Монгол хүмүүс ивэн нэгдлийг бэлгэцсэн нэг нэг багцлсан сумтай сухаал түүхийн тэр хэсэг тэгээд нэг тэр гоё юм хөшөө эсвэл гэсэн мэтлээ би тэр юм Монгол уламжлалыг Европ уламжлалтай хослуулаад хадгалцсан нэг тийм баримл бариад тэгээд энэ байгаа улстай ч юм уу эсвэл ингээ Европын хотуудад болж үзэх нэг тийм хөшөө үсгэл босгоч хэсэн тэр юм монголчуудын юм тий монголчууд магадгүй тэр нэг гарден цэцэрлэгт ирэхээрээ тэрнийхээ гадаа ирдэг эсвэл жуулчд ингээ юм чинь гот тийч нэг Монголын Чингис хааны байх юм уу бүгд яа юм эсвэл Монголын уул нуруу юм байх юм уу хөшөө баримт хийж ингэ энэ европч юм хөшөө дурсахлаар айгүй алдартай шүү дээ. Тэнд донд ингэ байж байгаасаа ингэ байхгүй байхаар нэгээд би нэг айлын шовдор хөөх юм шиг санагдсан. Байж байгаасаа морин монгол морины баримт ч гэх юм уу. Энд тэнд мэрсэр байгаа л да. Гэхдээ яг нэг өөрөө бүтээгээд монголчуудаа нийлээд хүн мөнх босгоо гिच хийсэн гэж айгүй их зэрж байгаа. Тэр юм ив нэгдлийн юм болоосаа гэв. Та бас юу фэйсбүүк дээр тавьсан байсан 10 гаруй австрчуудад монгол гэр барьж өглөө гэдгийгсэн юмсан. Тэгэд би харин тэрэн дээр австрчууд монгол гэрийг монголоос эхэлж авчирч худалдаж авд өөрсдөө бариад байгаа юм уу тий? Тий, одоо манай австрын найз тийм жижигэн бизнес эхэлж байгаа юм л да. Монголоос монгол готл хутс мутс монгол гэр нэр авчирдаг. Тэгээд би тэр гэрийг энэ жил гэхэд 9 гэр барьсан. Тий, тэгээд австрчууд тэрийг аягүй их сонирхон. Ер нь бол ингээд уулын хүмүүс нь бол одоо би өөрөө уулын хүмүүс гэж нэрлэж байгаа юм. Фермер үстэй хань ямаа хариултай тийм фермер бодвол Монгол хэрийг аюулгүй санагд. Тэгээд одоо бүр халиад хот дотор өөрсдийнхөө хаус өөрсдийнхөө гарденд Монгол хэрийг аюулгүй барьж байна. Тэгээд тэрийг ингээд тайлбарлаад юм бороотой үед ингээд салхитай үед ингээрээ тий юу хөлөд ингээрээ ингэж бараа ингэж барина ингэж хамгаална ингээл
хийдэг. Монголчуудыг бол айгүй хөөхөн сонирхдаг шүү дээ. Энд тэнд яваад ингээд монгол хүн гээл тэгэхээр өө монгол хүн ямар ч юм бол яг монгол хүмүүс харддаг юм шиг байна. Чинь нэг афган сир нэр хүн гэж харддаг шүү. Тэгээд хэлээд надтай арабаар яриа салаамаа гэх юм. Тэгээд үгүй би монгол хүн шүү гэх юм. Өө монгол хүн юм уу гээл. Тэгээд жоох нэг монголч юу байх гал тэтэр шиг утгын хүмүүс тавихгүй ийм сахал махал тавихгүй. Нэг хүнтэй жоохон анилгаал хүмүүстэй болохоор бид нэгтэй жоохон анилгаал тэгэл нэг аац хүн шиг байхгүй. Одоо мэрэгэнээс тэгээд хэлж байна. За өнөөдөр та бид нарт бас зориулсан цаг гаргасан маш их баярлалаа. Нэг мэдсэн чи ингээ яриа л ясан чи цаг 8 минут гээд нэвтрүүлгийн цаг маань нэлээд урт болсон байна. Гэхдээ би бас та хүсч байвал бас та ярьж амжаагүй бас мэдээлж амжаагүй зүйл байвал бас одоо ярьж болно. Би нэг химик монголчуудаас одоо энийг бол ганц гадаад байгаа хүмүүс ч гэх мэт монгол байгаа хүмүүс бүгдээрээ би нэгсгэл үүсэж байгаа. Тэгээд айгүй олон юм дэлгээ санаа ингээд ороо усга байгаад байна. Зарим юм ингээд бодход төлөв шийдэхгүй. Тэгээд сая би хавдар судлын эмнэлэг, хавдар судлын эмнэлэгт ажилладаг найзтайгаа ярилцаад тэрийг нэх хүмүүс зарлах мөрсөд болоогүй тий. Тэгээд эмнэлэгт ажилладаг энэ найзтайгаа ярилцаад хавдар судлын эмнэлэгт өөрөөх гоо номноос хандсан. Тэгээд энэ хүн чулууны бичээс номноос ер нь тэнцээ хэвтэж эмчилж байгаа бүх хүн хөдөлгөөнтэй байхаар хандсан. Тэгээд тийч байгаа бүх хүмүүс юм миний намайг уншаасай. Тэгээд нэг юм амжилттай тухай шүү. Энэ чинь юу гэж хэлж байгаа юм гэдэггүй. Тэгээд миний өөрч чадхал юм тэр. Тэгээд монголчуудыг юу тарин түүнийг хүлээж хурааж авдгаа гэж нэг үг дэлхий дахин байдаг тийм. Тэгээд монголчууд маань залуучууд маань одоо ингээд айгүй хавхал авах хэсэг байна. Миний бичгээр айгүй авах үг хийх тухай бичээстэй байна. Тэгээд юу ч байхгүй байсан ч гэсэн бай маш их өгөөсэй гэж би уриалмаа. Маш их өгөөсэй. Тэгээд юм өөрөө өөртөө хүн юу өгөх вэ гэж их бодсон. Хүнээс юу авах вэ гэдгээс өмнө. Тэгээд хүн юу өгөх вэ гэж айгүй бодсон. Тэгэх юм бол жишээ нь одоо ингээд ганц хөвлөн гэж залуу хийж байгаа нэг айгүй багтдаг тийм. Би цаг нь олоход тэр залууд өгөх юм ханд та маш их төлөвлөж бодож байгаа. Тэгээд олон хүмүүс байгаа. Энэ тэр зургт телевиз, радио, интернет ингээл харж байгаа. Би тэр хүмүүст нэгдүгээр нь мөнгө өгч чадахгүй. Тэ? Монголч тийм их хандив төсөлч тийм их өгч чадахгүй. Харин та юу хийж өгч чадахгүй? Хүн өгөх юм хизээж багтдаг. Үнтэй адилхан хүнээс авах хүсэл хизээж дундагддаг. Миний төсөлгээр ийм мөр баг. Тэр үнэхээр өгье гэвэл ганцаасаа гэж монголын үг би өөрийн гэсэн сапасаа. Тэгээд үгийг хэлэх юм бол та өнөөдөр юу хийж байна? Өсчин байвал та өнөөдөр очоод асрамжийн газар эсвэл шоронд очоод тийм эсвэл одоо шоронд одоо ус устдаг юм уу мөн засдаг болсон гэж би сонссон. Эсвэл үнэхээр ингээд өсчин авч чадахгүй тийм хүмүүс тач. Өсөлт асуулагч энэ бас нэг төрлийн өвлөг тийм. Эсвэл та хуучин хувцаа ингээд хэрэглэхгүй цогцоллоод ингэж байгаа бол тэрийг Монгол одоо энэ Европ бол тийм байгаас бүх хуучин хувцаснуудаа эхэж байгаа угааж эндүүдэд айгүй гоё пакет болгоод тэгээд ингээд боломж тавьдаг хувцсны хайрцаг хийчихдэг. Тэгээд ингээд өөх чиглэл өөх чиглэлийн тухай таны сэтгэл санаа аймаггүй тайван болно. Тэгээд ингээд эхлэсэй гэж би боддог. Тэгээд энэ өвлөгийн тухай би бол янз бүрийн шашны тухай юм шиг юу ч ямар юм бол шашин шүтгэл ямар ч хамаагүй. Тэгээд энэ өвлөгийн тухай заавал мөнгөний тухай ярьж байгаа юм биш. Ийм юм. Тэгээд одоо миний өвч шатах юм ном хэлэг энэс өөр юугаач өгөөгүй би харамж хөөрч гэж бас байна. За баярлаа. За тусгаах өнөөдөр бид нарт бас зориулаа цаг гаргаад уран бүтээлийн хандлаар ярилцаад өөрөөхөө үзэл бодлын талаар бас нээлттэй бас ямар нэгэн зүйл байрагдлаггүй хэнийг таалахдгийг одоо хүсэж яалгүйгээр яг өөрийнхөө чөлөөтэй сайхан ярилцсан нь маш их баярлаа. Тэгээд
бидний нэвтрүүлэг болгонда тэгээ оролцож байгаа төчд маань яг л өөр өөртэйгээ ингэж нээж ярьснаар бас үзэж байгаа маш олон үзэгчдэд бас тодорхой хэмжээний өөрт хэрэгтэй зүйлүүдийг үлдээж байгаа гэж бид бол итгэдэг. Өнөөдрийн нэвтрүүлэг ч гэсэн маш өгөөчтэй байгаа гэдэгт бас итгэж байна. Тэгээд бид нар цаг гаргасан тань маш их баярлалаа гэж дахин хэлье. Тэгэхээр гадаад тат байгаа монголчууд маань цаг наргүй ингээд ер нь бол хамаг зүйл төлөвлөгөөтэй юу байдаг учраас өнөөдөр бас эднэрт цаг гаргасан маш их баярлалаа. Тэгээд магадгүй бас дахиад дараагийн уран бүтээлээр энэ нэвтрүүлгээр бас иргэд уулзахыг өгөөсөхгүй. Тэгэхээр энэ удаагийн нэвтрүүлгээ ингээд энэ хүрээд өндөрлөж байна. Ингээд тань сайн сайхныг хүсье. За нэвтрүүлгтээ урж оролцсон одоо Positive Mongolia танаа хамт олон та одоо танаас ч болов тримс байгууллага тийм гэж ярьсан эсвэл бүр аа байна. Тийм. Тэгээд танаа залуучуудын бүсэд зэрж байгаа танаа бүх блогуудын уншигч нар, үзэгч нар хийж байгаа уран бүтээлч та нарт бүгдэнд нь зорж харуулъя гэдэг үсгийн хувьд. Тэгээд за баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлэгт орж оролцсон баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Зяан гээ ирэх үзэгчдээ өнөөдрийн манай нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд ирэх үзэгч та бүхэн өнөөдөр оюуна милааж гайхалтай номын тухай болон зохиолчийн тухай өөрийнхөө одоо бодит үнэхээр үнэн энэ яриаг та бүхэн сонслоо. За тэгээд нээлттэй ямар нэг хэв маягт баригдлаггүй өөрийгөө чөлөөтэй илэрхийлж хийлж байгаа энэ хүнээс бас та бид суралцах зүйл маш их юм шиг надад санагдаж байна. Тэгээд магадгүй дараагийнхан уран бүтээлээр эсвэл түүний дараагаас ч юм уу бид бас эргээд уулзахыг үүсэхгүй. Тэгэхээр ирэх үзэгч та бүхэн бас подкаст хамсны бичсэн чамд хэн итгэх юм бэ гэсэн гурвалсан романы 1-р тэмдгийг бас боломжоор олж унших хичээгээрээ тэгээд миний хувьд бол уншаад маш сайхан сэтгэл төрсөн учраас энэ удаа зохиолчтойгоо унссан номынхаа зохиолчтойгоо ингэж нөр толгон ярилцах завшаан тохиолцох таатай байна. Тэгээд дараагийн нэвтрүүлэг хүртлэе. Түр баяртай.